За тэгэхээр энэ бол төр гэж ярихад заавал одоо их үдийн хориг буюу их үд гэж яриад байгаа. Тэгэхээр энэ их үд төр хоёрын хооронд одоо ямар уялдаа холбоо байна вэ? Энэ түүхэн цаг үеийн хүн төрөлхтний хувьд бас тийм ээ тухайн улс орны хувьд энэ одоо гол ялгааг бол тайлж өгнө та. За тэгэхээр хүн төрөлхтний түүх болов дорн зүгээс эхэлсэн гэдэг энэ улбайг болов эртний грекийн Спартын одоо түүхээс улбаатаагаар Троечуудаас дамжиж одоо германууд олгогдсон мэдээлэл байдаг. Юм зэрс германууд өнөөдөр хүртэл дорны түүх одоо хаанаас эхэлдгийг тогтоож чадаагүй байгаа. А тэгвэл би та бүхэнд дорны түүх бол Төв Азийн газар зүйн байрлалд баруун зүгээс зүүн зүгт дурсах голын эхэнд энэ төр хэмээх оршиж байдаг. Яг өнөөдөр энэ газар зүйн байрлалыг бол Хархираа уул гэж дорн зүгт ойлгох боломжтой. Хархираа уулын Хархираа голын айс авийн нутгийн одоо түүх бол хойд урд Солонгосын одоо заагаар хойд Солонгосын нутгаар өнгөрч байгаа Түмэн годоор дуусгаруулж Татарын хоодоо руу одоо цутгаж ордог. Ингэж орохдоо одоо тэр Татарын хоодогийн цаана оршиж байгаа Япончууд Харакира гэдэг одоо энэ зан үйлийг хийдэг нь яг энэ одоо Хархираа голын үйл явдалтай холбоотой. Өөрөөр хэлбэл дорн зүгт зоригтой одоо хүмүүсийн одоо зоримог үйлдэл өөрийгөө одоо нэр зэрэг хамгаалахын тулд гидсээ хүүлж өгдөг Япончуудын самурай ёс нь бол Хархираа уулын одоо орой цасаар бүрхэгдэх түүний одоо орой харлаж одоо салхиар ингээд цасаа одоо хөөж одоо цагаан оройтой байсан бол хар оройтой болох ийм одоо цагаан ордус эсвэл одоо ил ордулсын одоо шилжилтийн процессыг бол эртний Япончууд тэгж ойлгож байсан. А тэгэхээр хамгийн гол асуудал нь өөр юу вэ гэхээр энэ үйл процессын хувьд үд дунд хэмээх ойлголт тэгээд төр хэмээх ойлголтын холбоос байгаа юм. Хүн бүхэн бол мэднэ үд дунд гэдэг бол одоо өдөр дундын цаг яг эртний Монгол талаар бол энэ морин цаг. Тэгэхээр монголчуудын одоо түүх эхлэл бол морин цагт өдрийн одоо яг морин цагийн тохиол дээр энэ удаа үйл явдалт эхлэхийг үд дунд гэж хэлдэг. Үд дундын морин цагийн үед бол их хориг эхэлдэг гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр өчигдрийн өдрийн үргэлжлэл явж байгаа. Луу могоо цагийн төгсгөлийг ирүүлж шинэ өдрийн могоо цагийг эхлүүлж одоо морин цагийг эхлүүлж могоо цагийг дуусгаж байгаа их үдийн зааг болдог. Тэгэхээр бол энд бол бид нэр их үдийн гурвалсан их хоригийн тухай одоо намыг өнгөрсөн жил бид нэр одоо 18 онд бид нээлтийг намар айн одоо наран тэнцлэр хийсэн юм байна. Тэгэхээр энд бол юу гэсэн асуудал ганцхан одоо орж ирж байна гэхээр хаадын хааны одоо гүн ухаан эртний грек-ромын он тоолдын нууцыг Монголд тайлснаар их үдийн наран тоолол алтан ордынх эсвэл одоо мөнгөн ордынх ил ордынх хэрхэн яаж одоо үргэлжилдэг ямар ялгаатай болохыг бид нэр одоо гурвалсан их үдийн одоо их хоригдор тайлбарсан энэ намын нээлтийг бид нэр хийж байж одоо Геглийн сануулсан хүн төрөлхтний анхны төр Монголд чухам хаана байгааг онцож тогтоосон. Инхээр эртний грек-ромын он тоолын нууц нь Монгол тайлбарснаар хүн төрөлхтний он цагийн одоо хэлхээсийг бид дэлхийд дахин танилцуулах тэр одоо агуу боломжийг олж чадаж байгаагаараа хамгийн их одоо сонирхолтой ийм үйл явдал болж байгаамаа.